Hey, юу байцгаана залуусаа. За, ингээд бид хоёр амх хоёр гоё бичлэг хийх гэж байна. За, миний хүү ямар бичлэг хийх гэж байгаа лээ? Тэрийг тайлбарлах за. Ингээд нэг энийг ч юм уу, нэг дотор нь нэг юм хийж байгаад ингээд тав ингээд солино. Ингээд солино. Тэгээд би энийг авна, энд би энийг авна гэж сонгодог ч юм уу, эсвэл чихээрээ өөр авдаг ч юм уу. За. Гээд тийм бичлэг хийх гэж байна. За. Жоохон тийш өндөж өмнөх. За. За. Аха. За. За, тэгвэл эхлэх үү. За, ингээд би нэг солиё. За, чи нүдээ аньж байна. За. За. Сайн анжгаарай за. Аха. За, болсон. За. За. За, нэг за. За, би энийг авах нь байна те тэгвэл. Аа, танд тэгвэл юу ирсэн бэ? Надад штэ чихэр ирсэн. Аа, тийм байна. За. За, энийг идэх юм те. За. Хоёул амсаал тавьчих болно шүү дээ те. Бүгдийг идэхгүй. Аха. Тэгэхээр бас нэмэн гонц. Аа? Нэмээ бас гонц. Яагаад? Аа, бүгдийг идлээ гэдэг үү? Аха. Надад хуваад өмнө. Оо, за. Ийм тэгж гин үү? Үгүй, би ингээд идэхгүй юмнуудаа байгаа тээ. За. Эмээгээр нөгөө нуулгацсан байхгүй юу? За. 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 Энэ 10-аас 10 оноо. 10-аас 10. Аа, ингэж бас дүгнэх юм уу? Мм. А за, миний энэ мандарин бол бас 10-аас 10. Энэ чинь шинэ жил болж байгаа юм чи те. Шинэ жилээр нэг аав дандаа л энэ мандарин иддэг гэсэн баг. Тэгэхээр нэг 10-аас 10 за. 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 За, дараагийнх нь. Энэ шиг тавьчих, тийш тавьчих. Зүгээр энэ дээр тавьчих. Зүгээр. Энэ чи чипс. Ма энэ дээр тавьчих юм. Илүү. За, нүдээ чи. А, байж, эхлээд одоо байж нүдээ хасах юм, эхлээд тийм шүү дээ тий. За, энийг хэлээ шүү заяа. Энэ хөөсөн чихэр юу вэ? Хөөсөн чихэр. За. За, за. За, одоо дахиад нөгөөдхөнд нь юу их вэ хоёлаа? Харуул хэлээ шүү заяа, хорхоо харуул. Чихэртэй харуул за. За, за нүдээ энэ чинь. Би Аа, чи солино шүү одоо тий. За, тийш тий за. За, аав нүдээ энэ. За. За, баяраа. За. За, 1.23 нэгэрээ. За. За, би Би эхлээд надад эхлээд сонгуулах хэрэгтэй чи чи өөрөө хольж тавьчихангуутаа сольж болохгүй шүү дээ. Аав нь эхлээд сонгоно шүү дээ. Оо, тий. За. Тийм шүү дээ. За. За, би сонгоно те. За, энэ яг юу вэ? Наа, энэ тийм байна. За энэ. За, би энийг сонголоо. Йоо. За чи. За, юу вэ үзэл. Би юу авсан бэ? Аа. Миний хүү яасан мэн үү? Аа. За, наадах чи. Хэд вэ? Мм. 10-аас 8. 8 уу? А тэгвэл бас том боломжийн л юм дээ, 10-аас 8 гэдэг чинь. Мм. Хэд вэ? Энэ аймар гоё. Энэ Мм. 10-аас 9. Миний юу гэж бодож байна? Би л амсангуут 10-аас 10 гэж бодож. 10-аас 10 уу? Өмнөх чи болохоор чиний хувьд хэд байлаа? 10-аас 8 байсан, хэд байсан? Энэ үү? Өмнөх юу чинь? Чихэр чи бас 10-аас 10 байсан мэт тийм. Ингэж яаж болох юм уу те? 10-аас 10 гэж давхцаж болох юм уу те? Мм за. За 10-аас 10. За, дараачих нь. За, чи одоо. За, нүдэн. Би солино, нүдэн. Аа. За. За. За, сайн нүдээ аньж байгаарай. За. Ой, энэ л чи. Нөө зэлтэх гэж шүү. За. За. За, хэдийн сонгох вэ? За. Би л юм. Аа. Аа. Яа. Ой, авту. Ямар яриад? Мм. Чи талын л хэдий шүү да. Тэнд бас үлдэх. Үлдэхгүй л. Үгүй, зүгээр чи аймар их өнөөдөр амттай чи. За, энэ чипс, энэ мэдээж угсаа аймар гоё чипс байна. Аа, бод минь за. Тэр очих. За, энийг би 10-аас 7 гэж үнэлнэ. За, би бол бананыг Яаш л та энэ камеранд орлоо. За. 10-аас 6. 6 юу. Аа, за. Ерөнхийдөө л нэг тиймэрхүү байсан мэн те на банан чи. Нэг гоё байгаагүй мэн те. За, ингээд хоёулаа бичлэгээ өндөрлүүлэх үү? Өнөөдрийнхөө бичлэгийг идэх юмнууд дууссан. Хоёр маргааш бүр гоё идэх юмнууд авч чад гоё идэх үү? Тэ? Аймар гоё гашуун нисэн гоё юм гоё юмтай те. За, амтгүй юм өнөөдөр те. Өнөөдөр ингээд бичлэг дууслаа. Бага.